Засгийн газар шин сэргэлтийн бодлогод боомтуудыг өргөтгөх, авто зам төмөр замын сүлжээг нэмэгдүүлэх, хүнд үйлдвэрлэлд ажилтнуудын паркуудыг байгуулах, хот хөдөөгийн амьдралын чанарын бодлогыг суурьаар нь өөрчлөх, эрчим хүч дулааны үйлдвэрлэлийг нэмэх, байгалийн хий дамжуулах ажлыг эрчимжүүлэх, Евразийн агарын тээврийг дамжин өнгөрөхтгийг шинэ их суудлын түшиглэн хөгжүүлэх гэх томоохон мега төслүүдийг тусгасан байна. Засгийн газраас гашуун сухай чиглэлийн төмөр замыг ирэх онд бүрэн ашиглалтанд оруулна. Ханг бичигт шивээ хүрэн арцур боомтуудыг төмөр замаар холбох ажлыг цаг алдалгүй эхлүүлэхээр энэхүү хөтөлбөрт тусглаа. Ингэснээр 5600 орчим километр урттай үндэсний төмөр замын сүлжээ бий болж, цаашид Монгол улсын ерөнхийлөгчийн төвшүүлж буй транзит Монгол улс болох суур нөхцөл бүрдэх учиртай. Хилийн боомтуудыг хурдны замаар холбох ажлыг алтан булаг замын үүд боомтуудыг холбосон 987 км хурдны зам барихаас эхлэх боломжтой гэж үзэж байна. Боомт түшгэлсэн эдийн засгийн чөлөөт бүс болон шинэ хотуудыг байгуулах шаардлагатай байна. Шинэ эс онгоцны буудлыг Ази Европыг холбосон агаарын тээврийн дамжин өнгөрүүлэх төв болгон өргөжүүлж, агаарын тээврийн чөлөөт өрсөлдөөнийг идэвхжүүлж, дэлхийн хэмжээний иргэний болон ачаа тээврийн компаниудтай нээлттэй харилцан ашигтай түншлэн ажиллах шаардлага байна. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд зүүн хот Азийн супер сүлжээнд холбогдож, хоёр хөршийг холбосон өндөр хүчтлийн цахилгаан дамжуулах агаарын шугам барьж байгуулах зорилтыг мөн дэвшүүлсэн болно. Цөмийн болон ус төрөгчийн эрчим хүчний эх үүсвэрийг барьж байгуулах төрийн бодлогыг мөн цаг алдалгүй тодорхойлохоор энэхүү хөтөлбөрт тусгагдсан. Эрдэн бүрэнгийн усан цахилгаан станцын бүтээн байгуулалтыг дуусгаж, эгийн голын усан цахилгаан станцыг эхлүүлэхийн төлөө Улсын их хурлын газар бүх хүчээрээ хоёр хөрштэйгээ хамтран ажиллах шаардлагатай мөн энэ төсөлд тусгагдсан. Оросын албаны улсаас бүгд найрамдахтай дард улс руу Монгол улсын газар нутгаар өнгөрөх байгалийн хий дамжуулах хоолон бүтээн байгуулалтын ажлаа эрчимжүүлэхээр мөн энэ хөтөлбөрт тусглаа. Дулааны 3 дугаар цахилгаан станцын өргөтгөл, 5 толгой, Багнуур Чавасангийн дулааны цахилгаан станц, Амгалан цахилгаан станц зэрэг эхлүүлсэн бүтээн байгуулалтын ажлуудаа эрчимжүүлэн дуусгах зайлшгүй шаардлага байна. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд нэмүү өртөг шингэсэн уул уурхай, хөдөө аж ахуйн эцсийн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийг үе шаттай байгуулахар мөн тусглаа. Гам болон зэсийн байжуулалт боловсруулах үйлдвэр бол аж үйлдвэрчлэлийн сэргэлтийн суур цөм байх болно. Эрдэнтений зэсийн байжуулах боловсруулах үйлдвэр, 5-7 нүүрс байжуулах үйлдвэр болон дархан сэлэнгийн бүсэд гангийн үйлдвэрүүд барьж ашиглалтанд оруулахар энэ хөтөлбөрт тусглаа. Дархны арьшир боловсруулах үйлдвэр болон татан авах дэд төвүүдийг яралтай байгуулж 24 оноос өмнө ашиглалтанд оруулах нэн шаардлагатай байна. Газрын зэс боловсруулах үйлдвэрийг цаг алдалгүй ашиглалтанд оруулж, бензин шатгууна дотооддоо үйлдвэрлэдэг болох нь эдийн засгийн бие даасан байдлын чухал зорилтуудын нэг байх болно. Аж үйлдвэржүүлэх бодлого бол шинжлэх ухаан технологийн салбарыг бүрэн шинжлэх зорилт юм. Аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас хоцрохгүй өндөр технологи, блокчейн, хиймэл оюун ухааны олдлыг нэвтрүүлж, дижитал эдийн засгийн чиг хандлагад нийцүүлэн аж үйлдвэрчлэлтийн бодлогоо шинээр тодорхойлох зайлшгүй шаардлага байна. Аж үйлдвэрчсэн ажилсаг Монголыг бий болгох нь шин сэргэлтийн бодлогын цөм асуудлуудын нэг юм а. Тогтоолын төсөлд эхний ээлжинд зайлшгүй нэмэлт өөрчлөлт оруулах 28 хуулийн төслийг хавсаргаж, эрх зүйн бусад тохиролцоогыг улсын хурал хийн гэсэн үг. Цар тахал хичнээн хувьсан өөрчлөгдөхийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өнөөдөр тодорхойлж чадахгүй байгаа энэ үед инфляцийн өсөлт, тээвэр логистикийн саатал ирэх оны томоохон сорилт болно. Тиймээс засгийн газар шин сэргэлтийн бодлогыг сорилтыг сөргүүлэн тавьж байна. Сорилтоос гарах цор ганц арга зам бол экспортын өсөлт. Дэлхийн өндөр хөгжөлтэй улсуудын дуршлагаас харахад эдийн засгийн амаргүй цаг үед үйлдвэржилтийн зөв бодлогоо дэвшүүлсэн байдаг. Манай улсын хувьд ч үйлдвэрлэгч байх, хил гайлын нэвтрэлтэй нэмэгдүүлж, гаднаас хараат ус байх асуудлаа эренбэлж багасгахын чухал. Тиймээс ч засгийн газар шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхээр болж байна. Мега төслүүдийг урагшлуулж чадвал ойрын 10 жилд монголчууд үр өгөөжийг нь хүртэх боломж үүрдэх юм а.